Хоёр тоон дарааллын эхний гишүүн ба зөв тогтол нь өгөгдөжээ. Эхнийх нь x дараалал. Нэгээр эхлээд дараагийн гишүүд нь нэгээр нэмэгдээд явах юм байна. Харин y дараалал нь 5-аар эхлээд дараагийн гишүүд нь 5-аар нэмэгдээд явна. X ба y дарааллын эхний 3 гишүүнээр хүснэгтийг бөглөөд x, y хосоор дүрслэгдэх цэгүүдийг координатын автгаад дүрслэнэ. За харцгаая. X дараалал. Эхний гишүүн 1 гэж өгөгдсөн байна. Иймд эхний тоо 1. Тэгээд зөв тогтол нь нэгээр нэмэгдэнэ гэсэн тул үүн дээр нэгийг нэмнэ. 1 дээр нэмэх нь 1 тэнцүү 2, 2 дээр нэмэх нь 1 тэнцүү 3 амархан байна. Одоо y дарааллыг харъя. Эхний гишүүн нь 5. Зөв тогтол нь 5-аар нэмэгдэнэ гэсэн тул 5-ыг нэмнэ. 5 дээр 5-ыг нэмээд 10. 10 дээр 5-ыг нэмээд 15. Үүссэн хос тоонуудаар цэг байгуулъя. Эхлээд 1, 5 цэгийг байгуулна. X нь 1, Y нь 5. X нь 1, Y нь 5. Дараа нь X нь 2, Y нь 10 үед байгуулна. Тэгээд X нь 3, Y нь 15. X нь 3, Y нь 15. За, ийм болж байна. Цэг бүрийн хувьд баруун тийш буюу хэвтэй тэнхлийн дагуу нэгээр өссөн байна. X-ийн хувьд нэгээр өссөн байна. Y-ийн хувьд 5-аар өссөн байна. X-ийн хувьд нэгээр, Y-ийн хувьд 5-аар өссөн байна. Ингээд бидэнд хариулах ёстой ганц зүйл үлдсэн байна. Y дарааллын гишүүн бүр нь X дарааллын гишүүн бүрээс хоосон зай дахин их байна. Шууд 5 гэдгийг нь илэрхий байна. 5 нь 1-ээс 5 дахин их, 10 нь 2-оос 5 дахин их, 15 нь 3-аас 5 дахин их. Гишүүн тус бүр нь 5 дахин их байна. Үүнийг график дээр харвал нэгээр нэмэгдүүлэх бүрд 5 дахин ихсэж байна. Гишүүдийг 5-аар нэмэгдүүлсэн. Y дарааллын гишүүд нь харгалзан X дарааллын гишүүдээс 5 дахин их байна. Бид зөв хийжээ.